За одоо юу яая? Энэ одоо улсын хурлын л байжгаас гэж хэлэхгүй юм. Улсын хурлын гишүүд л ийм бодлоо хийж байгаа шүү дээ. Одоо хоёрдугаар хэлэлцүүлэг дээр улсын хурлын харьяа байлгая. Үндэсний статистикийн хороо бүртгэлийн газар гэж байлгая гэдээ оруулж ирсэн. Тэгсэн чинь өө баахан ярьж яажгаад нөгөөдгөө хамгаачаар засгийн газрын өргөн барьсан саналаар болсон. Тэр нь юу гэж янэхээр хуульцын байнгын хороонд очноо гэд. Яа биш хуульцын сайдын багцад очноо гэд. За ингээд нөгөөдг нь хураагдаа шийдэгдлээ. Тэгээ сая төсвийн байнгын хороон дээр ясан чинь ерөөсөө анхны хэлцэг дээр ч яригдаагүй. Эдийн засгийн байнгын хороноос орж иж байгаа санал нь. Ерөөсөө улсын хурлын харьяанд статистикийн хороон байна. Бүртгэлийн газрын тэр хууль зүйн яамч юм уу тэр агналттай байна гэж оруулж иж байгаа. Тэгээд одоо бид нэг яриа л байгаа. Өөрөлдвөл төсвийн хүрээний мэдээлэл урдталт нь яваад байна гэдэг чинь за одоо энэс чааш өөрчлөхгүй шүү гэдгээ хуулиар чойлж өгөөд яваад байгаа шүү дээ. Тэгээ одоо аль ч санал нь ерөөсөө энэ төсөв хэлцэг дэгийн тухай хуулиар боломжгүй юм байлээ. Өөрөлдвөл хууль төсөв хэлцэг дэгээ зөрчих юм байна лээ. А энийг энэ төсвийн байнгын хорооны одоо хуулийнхан хэлж байгаа. Ерөөсөө улсын хурлаар дэмжигдсэн саналаас босад ямар ч санал оруулах боломжгүй. Тэгээ одоо өөрөлдвөл дэгийн тухай хуулиар зөрчиж болохгүй байгаамаа. Эдийн засгийн байнгын хорооноос ирсэн саналыг ажлын хэсэг төсвийн байнгын хороо энэ хоёрдугаар хэлцэг дээр аваад оруулаад ирсэн шүү дээ. Өөрөлдвөл улсын хурлын харьяанд байлгая гэд. Тэгтэл улсын хурл дээр олонгоор дэмжиг онгоогоо тавьчихсан. Баахан л яриалсэн, баахан яриалсэн. Ийм л асуудал бас одоо биднүүд энд гишүүд харин датаа тавьсан. За тэр одоо гарамгай дарга юу нэрээ өгтөө өөрөө байсан юм уу? Дараа нь яасан юм мэдэхгүй зүгээр бац өгт гишүүн, оюун хорол гишүүн хоёр. За хоёр бүлгийнхаа даргын саналыг бид хоорондоо ярьчлаа. Ингээд датаа тавьчихгээ, датаа тавьсан. Датаж аваагүй ч гэсэн төсөв хэлцэгтэйгээр ийм санал дэмжигдэх боломж байхгүй. Энийн энэ төсвийн байнгын хороо хэлээд өгсөн дээрээ.